Араамын төргийн үзэгчтэй ДДШ суугийн 56 дугаар суугаар явдаг LCN телевизээр 7 хоног өрийн 1-р, 2-р, 3-р өдөр 18 цаг 30 минутаас 19 цаг 30 минутын хооронд явдаг энгийн ярилцлага нэвтрүүлгийн энэ удаагийн зочноор амжилт Цэг.com сайтын захирал шижир оролцож байна. Араамын төргийн. Аа баярлалаа тань тасаар. За амжилт Цэг.com сайт гэдэг бол бас сүүлийн үед нэлээд залуучууд их үздэг болсон бас нэлээд амжилттай явж исэн сайт. Яаж энэ сайтаа анх хийж эхлэв аа? За 7 жил юм. 7 жил юм. Тий 2007 онд. Тэгээ нэг найзтайгаа нэлээл. Тэгэхээр сайт хийх гэдэг маань өөрөө бас компьютерийн програмын мэдлэгтэй байх хэрэгтэй. Яг ямар мэрэгчлэлтэй өөрөө шижрээ? За математикийн багш. Математикийн багш. Боловсролын их сургуулийг. Аа. Математикийн багш ангаар төгссөн баг. Тэгэхээр 10 жилдээ математикт бол сайн байсан гэсэн үг. Тийм. Аль сургууль төгссөн 10 жилд? 28 дугаар сургууль. 28 дугаар сургуульч одоо математикийн гүнзгийрсэн сургалттай аягүй. Тийм, байгалийн ухааны гүнзгийрсэн сургалттай. Математикийн. Байгалийн ухааны. 10 жилдээ ямар амжилт гаргаж байгаа математиктэр бол одоо За нэг тийм онц бол тийм амжилт байхгүй. За. Ер нь л хичээл намаа сайн байдаг. Л хөтөсөн тэгээ хаяа яа математик олимпиад энэ төр бусад олимпиад тех оролцдог. Жишээ нь би эртээдхэн одоо өөрийн чинь өмнө миний уртлын зочин бол нөгөө номын сургууль гэдэг номын төр сургуулийн захирал нацаг дорчтой ярилцсан л да. Тэр сургууль бас 10 жил болсон. Ер нь номын сургуулиас хөөхтүүд олон улсын бүр математик олимпиад сайн нэг хөөхт нь чөлөө төрүүлсэн гэж би сонссон. Эртээд ярихад. Тэгэхээр ер нь манайд бол Монголд математикийн сургалтууд ер нь хэр сайн байна. Бусад орныхтай харьцуулах тийм боломж байна уу? Яг би бусад орны сургалт ямар байдгийг сайн мэдэхгүй. Гэхдээ ер нь мал маш сайн гэж боддог. Манай Монголд. Монгол хүмүүс бол ер нь математикт ер нь бол суур шинжлэх ухаанд бол манайхан сайн л гэдэг штэ тийм ээ. Сайн. Сургалт хөтөлбөр бүх юм сайн боловч яг нэг нь явц юм арга барил нь жоохон хэцүү хоцрогдсон байж магадгүй. Хуваараа одоо сайт хийхин тулд одоо юу сурсан байх шаардлагатай? Програм. Тий. Веб хийх, вебсайт хийх маш олон хэлбэр янзаар хийж болно л доо. Маш амархан, маш бага мэдлэгтэй байж тэрэнгэрээсэн ч бол. Маш өндөр түвшний одоо кодчлийн маш нарийн мэдлэгтэй байж байгаа маш сайн веб хийсэн ч бол. Өөрөө бол ямар хэмжээнийх нь мэдлэгтэй веб хийхтэй? За. Ер нь бол нэг тийм тасарсан бол биш. За, манайд бол одоо бүр тийм тасарсан мундаг сайн веб хийдэг залуучууд байх уу? Бага баг. Одоо нэг вебсайт хийхэд одоо ямар хугацаа шаарддаг? Одоо сайн хэлсэн чинь нэг ямар вебээс амраал. Одоо шинэ докторч хийж. Хүмүүсийн одоо хардаг за мэдээ.com гээд бай, news.com, тана амжилт.com гэдэг ийм одоо том сайт их сонин юм ээ гэдэг юм уу сайтууд байдаг штеп. Гэт хэмэрхүү хэмжээний сайт хийхэд одоо ямар хугацаа шаардлагатай байх вэ? Ганцаараа суугаад хийдэг юм уу? Олуулаа. Олуулаа юм л дээ. Дизайн, код, тэгэл серверийн тохиргоо, кэш гэл мэрэгжлийн янз бүрийн юмнууд байгаа л да. Ямар хугацаан заа нэг байгуу сайн сайтыг Монголд байгаа сайтууд танах шин сайт бас хийдэг штэ тэгэл бүртгээр тийм ээ. Тэг ийм сайт хийхэд одоо ямар хугацаа шаарддагтэй ямар үнэтэй байдг нь үнэлс нь бол зүгээр яг таны хэлж байгаачлаа ийм сайт болохоор олон нийтийн портал сайт гэдэг байхгүй. Аа. Ийм сайт болохоор хийхэд их төвөгтэй. Хугацаа ч гэсэн нэг сар орчим. Сар орчим хугацаа. Тий. Өдрийн 8 цаг ажиллаад хэдэн хүн суухад тэгэж хийдэг үү? За нэг 3-аас 5 хүн. 3-аас. Ер нь нөгөө одоо нэг сайт хийлгийг үл ер нь ямар үнэтэй байх вэ? Жишээ нь танай компаниар сайт хийлгий яа гэвэл яг ийм одоо нэг олон нийтийн одоо мэдээллийн портал сайт гэвэл 5 орчим сайт гэх юм. 5 орчим сайт гэх юм. Энэ бол одоо Монголын зах зээл дээр бол ямар үнэ боломж юу гэж ойлгох вэ? Тийм, боломж юу. Одоо шинэ сүүлийн үед бол залуучууд бол интернет их ордог болсон л да, тийм ээ. Танах амжилт.com гэдэг сайтаас гадна өөр ямар сайттэй байгаа юу? Гоомарлц.com гэдэг. Гоомарлц.com. Гоомарлц.com бол хагдаг байгаа.
За бид бол хаагдсан тухай ярина үзэгчтэй. Тэгэхээр энэ удаагийн зочноор Монголын одоо вебсайтуудын холбооны бас гишүүн өөрөө тийм гишүүн амжилт.com сайтын эрхлэгч шижир оролцож байгаа. Тэгэхээр одоо барууны сайтууд одоо шинэ хакердууллаа гэж сонин дээр гардаг. Манай Монголын хэд хэдэн сайт хакердсан, мэдээлэл нь устгсан ч гэдэг юм уу. Одоо хятадын хакерчд орж ирээс хакерчлаа гэж байдаг. Шинэ танаа сайтыг хакердах боломж бий юу? Ер нь бүх сайтыг л ер нь хакердах боломжтой байх. Мэргэжлийн сайн одоо хүн байж ажил. Тэрийг одоо бүр хакертуулах боломжгүйгээр хийх тийм боломж байхгүй юу? Хэцүү л дээ. Тэр чинь ямар нэгэн алдаа нөхсөв байх л боломжтой. Хүн л хийсэн юм чинь. Аа тийм болохоор алдаа хүн алдаа гаргана. Тэр алдаан дээр нь одоо нэг хакер нь тэр алдааг бол бас олох боломжтой л гэсэн. Олох боломжтой. Шинэ өөр сайт хакертч чадах уу? Хакертэй гэж хүсвэл одоо хакертэй гэж хакертахгүй л дээ би. Чадахгүй юу? Чадах уу? Чадахгүй. Яагаад? Одоо хийж байгаа юм чи бас тийм алдааг олж харахгүй юу? Тэгээ бусдын алдааг. Хүн чинь бусдын алдааг ороход амархан байдаг шүү дээ. Аа яг вебийн одоо чөтөн захирал нь байхгүй. Аа. Тэгэхээр ерөөхдөө ингээд бүх ажлаа ерөөхийн тойм байдлаар мэднэ. Аа. Бүр нарийн тийм код руу биш үү? Код бие код бичдэг юм биш. Өөрөө нас хэдтэй бодоо? 30 үрчээ. 30 үрчээ. Ховын сайттай болоод одоо зах зээлд ороод 7 жил болж байна гэсэн үг. 7 жил. Одоо танай компани хэдэн ажилч нартай? 20 орчим байна. 20 төнийг цалинжуулна. Аа. Нууц бишүүл ер нь хэдэн төрний цалин авах уу? Аль танай ажилч гэдэг маань ер нь компьютерийн өндөр мэдлэгтэй залуучууд л байна үсттэй тийм ээ. Ер нь хөгжлөө. Аа бас компьютерийн мэдлэгээс гадна сэтгүүлч нар байна. Аа сэтгүүлч байна. Ерөн дунд цалин танай дээр хэд авах вэ? Манайх хийснээрээ цалинждаг. Аа. Хийснэ. Ян зэр. Улсад жишээ нь одоо 7 жилийн хугацаанд танай компани ямар хэмжээний татвар төлсөн байна? Одоо улсад сар болгоо хэдийг дунджаар төлдгийн дэ? Яг тэр мөрөгийг нийтэд нь бодож гаргаж байгаа. Аа. Манай үнэ бол бүгд. За тэгэхээр сая наадмын өмнөх юм болов уу? Энд дараахан болов уу? Бас нэг шоуган дэгдлээ л дээ, тийм ээ. Амжилтцэг комик хэдхэн цагийн дотор хаачглаа гэд. Чухам яг юунаас болоод хэн энэ танай сайтыг хаачих вэ? Улс Монгол улс ч одоо ардчилсан орн гэж байгаа. Иргэн бүр үгээ чөлөөтэй илэрхийлэх хэрэгтэй. Мэдээж хүнийг гүтгэж болохгүй. Аа дөрөвт засаглал уу сонин хэвэл энэ телевиз радиогоор мэдээллийг ард түмэнд цацах үүргийг та бүгд бас хүлээцсэн. Тэгээд тэр алтан ууйг ерөнхий сайдын тэгээ сүйд нээсээ болоод ерөнхий сайд биш ерөнхий саад нэр авсан шүү дээ тийм ээ. Аа Монголын ард түмний хөгжил саад болж байгаа нөхөр байна гэдэг. Тэгэхээр тэр ерөнхий саадын гэдэг юм уу ерөнхий сайдын одоо хувийн хаан жимс гэдэг амралтын газраас одоо шууд туулгал руу бохирон орсгож яана гэсэн мэдээллийг танаа сайд анх тавьсан. Тэр талаараа жоохон дэлгэрүүлж ярихгүй юу? За тэгэх. Ерөнхий процесс нь бол ийм болсон баг. 7 сарын 3-нд уу дөрөвт өдөр тэр мэдээг манайх сайтан дээр тавьсан. Хаанаас олж сонссон юм? Анаас сэтгүүлч яваа. Сэтгүүлч долоо. Тэр бол баталгаатай мэдээ. Баталгаатай өөрөө ингэ зургийг аваад фотог нь бүр авцсан байгаа байхгүй. Аа. Тэгээд тайлбар өгчээд одоо тэр бол яг мэрэгжлийн хэлгэр бол 90 сурвалжсанд одоо сурчлаг байхгүй фото сурчлаг. За. Тэгээд гуравт сайт дээр тавьсан байна. Хизээ хагцсан. Тэгээ 3-нд тавиад 4-нд уу 5-д өтер маргааш нь. Шалтгаанаа одоо юу гэж хэлж яах юм? Нэг зохицуулах хорон. Сайтыг одоо сайт сонин сайт телевиз энтриг бол зохицуулах хорон гэж хаддаг л та. Хаах дэрэг нээх хэрэг юм гэдэг. Аа тэгээд эндээс уцсдаг хэлсэн байх манайх. 4 цагийн үед Алтайгээд нэг мэрэгчлэлтэн гээд нэг хөөх. Уцсдаг. Тэгээ танайх одоо энэ мэдээг устгаа. Аа. Залруулга гаргаа. Устга. За. Гарсан. За. Тэгээд яг одоо энийг устгаа. Тэгэхгүй бол цагийн дотор хаана. Аа. Гэсэн чинь би яг надтай уцаар ирсэн л та. Тэгээд би уцаар ирэхэд нөө үгүй тийм байх. Яагаад уцаа? Яагаад энийг хааж байгаа ядаж алан бичиг өгөөч энэ. Аа.
Тэгэл аа заа хэл. Тэгэл хац. Ерөөсө. Тэр утсаар ирсэн. Дараа нь та нарт албан бичиг өгсөн үе юм уучраас танаа сайтыг одоо хаалаа гэсэн тийм албан бичиг өгсөн үе юм л. Одоо л өгөөг. Өгөөг байгаа. Шалтгаанаа бол дараа нь юу гэж тайлбарлаж болно шүү дээ. Яа нөхөр шижэр сахлаа усаагүй байсан ч гэдэг юм уу? Утлаа арчаагүй төрийн ордонд орсон ч гэдэг юм уу тоо шүү дээ. Яг зөв шалтгаан илчиж болдог л доо. Тэр зургнуудаас чинь сонирхолж болох үзэгчтэй. Найруулагчаа нөгөө фото зургуудыг нэг авилгалтад тэмцэх газар нэг юм шүү дээ. Газар нөгөө өрөнгө оруулагч мэдүүлэг өгдөг. Хөрөнгө оруулагч мэдүүлэг өгдөг. А тэн дээр бол хаан жимс амралтын газрын 33% гэсэн шүү дээ. 33%. Тийм. Ерөнхий зэрэг алт байг. За тэгэхээр бас нөлөөтэй л байна гэсэн үг л дээ. За найруулагчаа манай нөгөө зургийг өгч болж гэнүү хаан жимстэй холбоотой фото зургуудыг тэгэхээр бид өнөөдөр ардс нийгэмд амьдарч байна гэж та итгэж байна уу? А бид харахгүй байна юм дээр экран дээр харахгүй байна фото зургуудын. А хамгийн ихнийхэн зураг гэж явж байгаа юм байна. Тэгэхээр ямар ямар зураг байна? Тэр зургаа харж байгаа тарах юм уу? За. За хамгийн ихний зургийг нь өглөө. Энэ болохоор ингэж байгаа. Яг авсан. Манайх хаахаас өмнө одоо манайх сургалгаа хийсэн зураг. За. Тэр яг нэг хаасан өдөр бүү 7 сарын 4-ний өдөр. Аа. Тэр өдөр нөгөө очиж дахиад зураг авсан байхгүй. За. Зураг видео бичлээ гэсэн. Тэгэхэд энэ нөгөө нэг хийжсэн юм уу да? Нууж далталж, сэвэрлж яналтж байгаа тэр. Тэр хоёр зургийн хооронд харьцуулсан тийм зураг. Аа, бас нууж далталж байгаа. Аа. Тэгэхээр бол одоо яг тэр зурган дээр бол зөвхөн сайн томруулаад харахад л харагчаас их бохор. Тэм шар өнгө юм уршиж исэн гол нь одоо тийм болцсон байсан. Дараа нь үерийн дараа юу болсон бэ тэнд? За би яг юм 3 цаг үеиг явчихсан тийм видео бэлдчихсэн баг. Аа. Тэр нь болохоор хаахаас өмнө аа яг хаасан өдөр. Хаасан өдөр нөгөө бид нар өөрсдийнхөө юм нууж талталж байгаа. Аа. Видео. А тийм хаасны дараа нь хаасан өдөр болохоор зөвхөн манай сэтгүүлч дахиж очиж ганцаараа очиж сурлага хийсэн баг. Аа. А яг хаасны дараа 9-нд бүх сайд холбооны гишүүд нар очиж бүгээр ус сурлах гэсэн байна. Тэгэхэд бол яг тэнд үеийн усан давтаад гомос юрян зэрэг ичсэн байсан л да. Тэр амралтын газар бүр хаацсан байсан. Аа. Тэгэд үрд үнийн юмыг гаргасан, үнийн юмыг ард түмэн дийл болгосон гэж өнөөдөр хүртэл одоо хэд хоног хаагдчихад энэ золонс одоо баг сар болж байна. Тийм өнөөдөр 5 гэдэж сар. Сар одоо мэдээ тавьж болохгүй. Танай сайттай шинэ гэрээтэй холбоотой ажилтны компаниуд бас байгаа. Сурчлагаагаа явуулдаг тий. Тэгэхээр та нар алдагд хүлээгээд байна уу? Одоо яасан гэж өчхө? Мэдээж алдагдл бол хүлээгээ эхэлсэн байна. Аа. Яг нэг 7 хоног гэсэн бол яг тэрийг ингээ аргалж болох гэсэн. Аа. Бид бүр сар болчихлоор олж байсан орлого зогсож байна. Олох байсан орлого бас. Гэхдээ энэ чуулна Нөгөө энэ нийгэмд чинь хүчтэй нь хүчгүүхийнхээ өмнө бүрэн эрхтэй биш одоо буруутай нь буруугийнхаа өмнө л одоо ялагжих ёстой. Гэтэл өнөөдөр бодит байдал дээр ерөнхий сайд одоо өөрөө чинь компани ингээд шууд том сайтыг хаачлаа. Үгүй ял өөр асуулт асуумаар байна л дээ. Гэн Монголд арчил гэж байна уу? Байхгүй юм. Энэ юу юм бэ чухам? 30 настай залуу хөхд бол за 24 жилийн өмнө Тэнгэр 6 настай хөхд байжээ. Социализмын талаар бол мэдхгүй. За би бол одоо социализмын талаар бол тэнд амьдарч тэр үед нь амьдарч ажиллаж сургууль төгсөөд ирсэн ажиллаж байсан мэдчихээн л та. Тэгэхээр шинэ энэ нийгэмд өөрөө итгэж чинь үү? Хэцүү л юм л та. Хэцүү байна. Гэхдээ мэдээжтэй ганц сайтаас болоод арчил буруу гэж хэлвэл утгагүй. Гэхдээ л ерөнхий сайт хүн юмд холбогдохын хэрэг би гайхаад байгаа байхгүй юу? Одоо шинэ танай нөхдөд Одоо нөгөө сэтгүүлч эдгээр шигтэй тэгээд ажилгүй болчихлоо гэсэн үг одоо яах вэ? Гоо марл та, гоо марл сайттай юмнуудаа тавина. Бүгдээр ажиллахгүй л тийм. Аа. Тэгвэлсэн тэгээд одоо ажиллаа хийхгүй л байх гэсэн үг. Тэгэхээр тэр нөхдүүдэд одоо эрүүл мэндийн даатгал, нийгмийн даатгал, матгал төлөх боломжгүй болчихлоо гэсэн үг. Аа. Цааш та яа гэж бодож байна? Одоо бол яцмаг. Зохицуулах хорог, анхыг хаасан төрийн байгууллагыг шүүхэд өгцөн байх. Шүүхэд. Захиргааны иргэн шүүхэд. Захиргааны иргэн шүүхэд. Шүү худнав. Шин намайг батгүй ажиллаж алдсан. Одоо 9 сарын 25 шүүх хурал болох гэж байна.
өнгөрсөн оны 12 сарын 31-нд ажиллаж салсан. Бүх юм цаг хугацаагаар яваад байхад одоо анхны шүүх хурал нь 9 сарын 25-нд болох гэж байна. Адгийн зар 10 хоног гэж монголчууд хэлдэг, магадгүй жил 2 жил ч болж болно шүү дээ. Тэр хохирлыг эргээд нөхөн төлөвлөх бодит байдлаар боломж байхгүй болчиход байна. Өөрөөр шин одоо социализм гэдэг нь юу гэж ойлгож байгаа вэ? Бидний дайраад өнгөрсөн тэр нийгэм байна. Тэгэхээр тэр социализмыг одоо энэ талаар ярьж болох уу? Социализмыг юм сайн мэдэхгүй л дээ. Тэнд өсөж хүмүүс юм шиг л байна. Энэ нийгэм тэгвэл сайн муу тал юу вэ? За энэ нийгэмд одоо нэг байнга л ярьдаг. Одоо ирэх мэдлийг ургуулан ашиглаж байна. Авилгал энэ төргээл маш олон. Гэхдээ танаа тэр одоо сэтгүүлчийн авсан зураг, видео гэдэг бол баримт хүн шүү дээ. Хөдөлшгүй баримт. Тэгээд ийм хөдөлшгүй баримттай байж байхад өнөөдөр зохицуулах ороноос нь танахыг шал өөр шалтгаанаар хаачлаа. Мэдээж хаахтаа бол тэр шалтгаанаа бол утсаар хэлсэн болохоос биш. Хаасан шалтгаан альбан бичих нь бол танарт ирээгүй юм байна шүү дээ. Тий, ирээгүй байна. Тэгэхээр ч одоо нөгөө шахан шодрог нийгмийн энэ мөн үү таны бодлоор? Шодрох ч юм алга байна л даа. Хоёр удаа бид нэр альбан бичиг өгсөн байна. Хаашаа? Зохицуулах ороонд. За. Өөрсдөө ярьж очисон байна. За. Ямар үндслээр яагаад хаав? Манаас болов. Тэгээ. Үндслээ бол утсаар дэгжил мэдгэцсэн байгаа. Утсаар ярьсан яриач нь бол интернэтэд тавигдсан байгаа. YouTube дээр ч байгаа тийм. Одоо тэнэг хүн сонсохдохоор л байла, ойлгоод сонсоод ойлгохоор. Гэхдээ шинэ зохицуулах хорон дарагч одоо хэн гэж хүм байгаа вэ? Балгын сүр. Балгын сүр. Одоо тэр балгын сүрэнд л магадгүй ерөнхий сайд нэм ерөнхий саад нэм нэг өөр даалгавар өгнө. Эсвэл тэр ч өөр өгөхгүй юм. Туслахаар л өгөрчнээ. За тэр шижрийн амжилт.com сайтыг бүтэр төргийн хаалга эсвэл халахгүй гэж байгаа юм л тэр миний хаан жим самарлтын газрын талаарх тэр бодит баримтыг дор нустдаг гэж л тавьсан юм бий. Би л тэгэж бодож штеп. А тэгээ балган сэрэн тэр өөр даалгаврыг биелүүлэхгүй л яах вэ? Ажлаас нэг шалтгаанаар хусагдсан штеп. Энд ч одоо бүгд л ийм юм л болчиход байна л да. Тэг. Яг энэ процессыг энэ баталж чадахгүй л дээ. За. Тэр бас. Гэхдээ энэ батлах нь өөрөө чинь ч асуудал биш. Тэгвэл дэрэг бол одоо зүгээр улс төр сонирхдаг мань мэтэй улсууд нь яриад ухаж болох байх л да. Тэгэхээр батлагдахад хэцүү ихтэй ойлгомжтой. Хаа нэгтээс балган сөрөн гэдэг хүн л одоо өнцлөгөөр танаа сайтыг хаая гэж бодохгүй л бах. Дээрээс дарамт өгсөн л гэж таарах бах гэж би бол хардах хэрэгтэй. Би тэгж хардчих байгаа. Тэгэхээр амжилт.com сайтыг өдөрт ер нь хэдэн хүн үздэг юм? 200 мянга хүн. 200 мянга хүн. Одоо хандлтын тоо. 200 мянга хүн. Шин сайтаас одоо юу гэдгийг нөгөө сайт дээр баннер байгуулна гэдэг ч бай, байршуулна гэдэг те элдэв реклам байгуулад өдөрт ер нь хэдэн дөрний ашиг олж болох вэ? Өдөрт гэдэг юм одоо сард ч гэдэг юм уу? Сайтууд бол янз бүрээр үнэлсэн байдаг. Ер нь дунджаар нэг баннерыг одоо нэг реклам байрлуулах зайгаа дунджаар ер нь 100 мянга гэсэн байдаг. Өдрийн үү? Аа, нэг өдөр. Сарын гэдэг ч үү? 3 сая төгрөг. 3 сая төгрөг. 3 сая төгрөг. Танаа дээр одоо хэдэн тийм реклам байрлуулсан байгаа? Амжилт.com дээр юм уу? За. За манай өөрийн яг урт хугацааны хамтарч ажилтайг бас манай өөрийн найз энээрэгэд нийтээ нэг 10-аад юм байна. Төвч одоо 30 сая төгрөг гэсэн үг үү? 30 сая төгрөг алтчихад байна. Зөвхөн рекламын мөнгө тийм ээ. Тэгээ ер нь ойролцоогоор л тийм л тийм. Одоо тэгвэл тэр 30 сая төгрөгийг нөгөө зохицуулах хараанаас нь нэхэмжлэх хэрэгтэй. Тэгээ уулмэлт гэсэн. Нэхэмжлэж байгаа юу? Яг одоо бол шүүхэд өгсөн байгаа тэр шүүх дээрээ юу гэж өгсөн бэ гэхээр яг манайхыг ямар үндслээр хаа. Аа хаанаас одоо хаа гэсэн. Тэгээ зохицуулахороо өөртөө оо хаа гэж хаах гэсэн үг шүү. Аа шүүх цагдаагаас ч юм уу тий хаа. Тэгээд ямар үнслэр хаасан. Тэгээ энэ үнсэл тодорхойгүй бол одоо худлаа бол аа. Одоо энэ манай сайтыг яаралтай нээж өгнө. Аа. Гэсэн нөхөмжлөг өгсөн. Тэгээд манай энэ хөвлөгийг
шүүх хэрэгсгэр болсон байна. Хэрэгсгэр. Нэгмжиж хүлээгээд авцсан гэсэн үг. А тэгэхээр одоо нөгөө зохицуул хорогдуудаад хоёр тал сууж байгаа шүүх хурл болох юм байна. Тий. За тэгээд одоо хэн зөв буруу одоо шинэ үнэхээр та нар хоёр дүрмж өрчсөн бол нөгөө хэрэг тийм ээ. Үзэгчдээ тэгэхээр ЛСН сугаар 7 хоногийн 1-д 2-д 3-д хөдлөр болгон 18 цаг 30 минутаас 19 цаг 30 минутын хооронд явагддаг энгийн яриа нэвтрүүлгийн энэ удаагийн зочноор amjilt.com сайтын эрхлэгч гэдэг юм уу эзэнч гэдэг юм уу тийм ээ үндэслэн байгуулагч шижир оролцож байгаа. Тэгэхээр бид сая тодорхой хугацаанд бас жоохон зуны завсарлагтай байсан. Эргээд одоо ингээд та бүгдтэйгээ эргээд уулзч гээд маргааш 18 цаг 30 минутаас дараагийн зочинтойгоо уулзнаа. Тэгэхээр зочноосоо бас нэг юм асууя л да. Өөрөө социалист нийгмийн тухай сайн мэдхгүй гэлээ. За энэ нийгэмд одоо ингээд шударгаар хөдөлмөрлөөд ажил хийгээд 20-д хүнийг ажилуулад компани байгуулад одоо 30 хүрээгүй залуу хэд бол ингээд ажиллая гэсэн чи бас л ингээд дарамт ирээд байна. Энэс хүн болгон янз бүрийн дүгнэлт хийж байгаа л да. Цаашдаа ер нь яа гэж бодож байна. Ингээд сайт ажилуулад үнэн зөв мэдээлэл 50 гот нөгөө эргэтэн дарахт нуттай эрх мэдэлтэй нөхтүүдтэй дайсан болж шүү дээ. Харин яах вэ гэж цааштай. Цааштай одоо юу ч гэсэн шүүх маань үнэн зөвөр л тодорхой шийдэж өгөх нь гэдэг шүүхтөө. Уу яг хөө ер нь сүүлийн үед ингээд шүүхээс гарч байгаа янз бүрийн шийдвэрүүдийг харж яхад бас харцсангуу шудраг гараад байна уу гэж зарим хүмүүс би хараад байгаа шүү. Гэтэл одоо өрөөсөө анзаарсан уу юу тэр өнгийн өмнө нөгөө лүмэнтийн ганц шиг бариад Төв аймгийн шоронд орсон чинь орсон сэргийлэх тарьсан чинь ерөнхий сайд нь хууль зүйн сайдтайгаа яваад тэр ер нь өөр юу гэж үзэж байна. Энэ талаар сонирхч ярина сонирх. Мэдээж хүн болгон улс төр сонирх алдгүй. Жишээ нь би өөрийн чинь хэмжээний компьютерийн мэдлэг байхгүй шүү дээ. Вэбсайт хийж мэдхгүй. А тэгэхээр миний асуултанд хариулахгүй ч бас болно. Жишээ нь Монгол Улсын ерөнхий сайт хүн одоо хууль зүйн сайттайгаа хамт нэг сэжигтнэр баригдсан нэг нөхөр дээр очиад ингээд очих нь зөв буруу юу? Яг энэ талаар интернетээс л үтсэн энэ бичлэг. Хуулийн дагавал буруулах билгүй. Гэхдээ Төмөжийн сайдын өнгөрсөн жил гаргасан нь одоо тушаалч гэдэг нь өөр юм байгаа шүү дээ. Одоо жишээ нь урьдчлаар одоо шижигтнэр тооцоод хоригдж байгаа тэр нөхдөвтэй уулзахын тулд хямгаач хэлсэн. Заавал одоо нөгөө баяр цагт часан зөвшөөрөл авч яваад очих хэрэгтэй гэсэн өөрөө тийм гаргах хэрэгтэй. Тэрийг л зөрчиж байна гэж би ойлгож байгаа. Үзвэл тэгэхээр та бүгд манай зочноос асуух асуулт байвал 7019-7 гэдэг дугаараар шууд бидэнтэй одоо холбогдоод сайтын тухай, amjilt.com-ийн тухай, мөн шижир захирлын том амжилт гэдэг тэр компани тухай асуулт асууж болноо. Өнөөдрийн бидний ярьсан зүйлтэй холбоотойгоор тэгэхээр дараагийн асуулт байна л да. Монголын одоо вэбсайтуудын төвшин ер нь дэлхийн бусад орны одоо интернет хөгжилтэй орнуудын вэбсайтуудын төвшний ер нь хаана явж байгааг бодож байна. За би эхлээд нэг зочингоо авчи. Аа сайн байна уу? Таныг сонсож гээд та зургтийнхаа дуг аярхан болгочоод утсаараа шууд бидэнтэй холбогдохгүй юу? Аа таныг сонсож байна. Наад залуу болсон хоёр юм асуух гэсэн. Юуны өмнө залуу мэн зоригтой гараа. За. Энэ наад үүг ажиллах юм наад хойд бас. Хойд энэ нэр хойд бас мэдээд бол хаасан байгаа шүү. Аа. Тий, тийм үү тэр та биш залуучууд байд наад хэрэгтэй хэлдэг социализм үсээ мэдчихгүй. Наад хэрэгтэй сайн мэдчихгүй юм дээр харахад бол ёо социализм захыг мэдчихв. Социализм юу гэдэг чи агуу хой нэг юм биш. Одоо бид нар оройт ингэж тагэр гараад өөдөд ичээ. Тэгвэл миний хүүхдэд уу хүүхдээ. Яг л тэгвэл энэ социализмийг чи Жамбайн Батмух хэлбэртээс Батуул итэр унгаасан. Бөр абы ясан гэж. Өнөөдөр тэр хайгаа төлөхтэй хэлдэг. Тэр хийсэд нь хоёр цаг тэр ганц хөдөлгөх ямар ихтэй. Тэр хийх
Өөрөж гэдэг юм аа нар судлаач. Тэгэд хуулийг нөгөө хууль гаргадаг нөхдүүд нь өөрсдөө уландаа гიშгээд биш тарамсалтай тийм ээ. Тэгээд үүс таадар надад хуулиас сайн мэдээд наад хуулийн нэрээс хуулийн бизнес болохнаас хуулигцсан хүмүүсийн амин танилцуур. Бид нар таамирсыг залдуу утас цагдан дэрлэх гэж байсан. Айлхад байсан шүү. Тэгээд бид нар чинь энэ хууль болоод чинь дөрөв чөтөр болон хичээл оруу заадаг байсан. Тэгэхээр юу ч юм. Тэр мөн зэрэг садууд таагарын хийж байгаа мэт бид нэрээс бүгэсэж байгаа шүү дээ. Энд энэ иргэд бид. А ганцхан төр төсөн таагарын мөнгө нь аваад шүү дээ. Тэг бодлоснор тэр нөгөөдөө чинь буруу гараад мөнгө хийдэг болохоор ингээ сайтыг хаагаад байгаа байхгүй юу. Ямаа хүмүүс хөдөө чи ярьдаг их таалагд та. Би юм бүгд оролцоггүй. Ихдээ өнөөдөр ахын уурчлах судлаач юм гэж чамд залуу хүн хөвгдөв. Би ядтай зоригтой хүн зур. За. Би чиийг том ажил өчөж байгаа юм байна шүү дээ. За баярлалаа. Өнөөдөр чи амжилт аваа гэж байна шүү дээ. За баярлалаа. Тий. За баярлалаа. Амжилт юм гэж. Би зоригтой талаач чадсан. Тамир хаалт хүн гэдэгт энэ байгаа шүү. За баярлалаа. Тэгэхээр зоригтой чанга дургүн жоохон чанга ярьсаа тийм ээ. За дараагийн зочноо. Аа дараагийн дуудлага ирж байна. За таныг сонсож байна та. Зургтийнхаа дуугаа ярих юм болгоод утсаараа шууд ярихгүй таныг сонсож байна. Таныг сонсож байна та. Зургтийнхаа дуугаа ярих юм болгоод. Аа үзэгчдээ тэгэхээр манай өнөөдрийн зочноор амжилт.com сайтын эрхлэгч шижир оролцож байгаа. Тэгэхээр асуултаа шууд тавьж байна. За таныг сонсож байна. Аа сайн байна уу? Аа сайн байна уу? Партийн өдрийн түрүүх. Аа баярлалаа. Аа ашин таник туу ашин хүүхдийн залуучд туу одоо башин ч юу гэж ярьж байна. Тэний захирал ажлыг санаж байна. За. За баярлалаа. Би унтраа чи уулын манай зочноос асуул зүгээрээс асуулт байна. Зочиндаа тэр бол бус төртөл холбоотой байсан. Нөгөө хотын орлогч дарга батлаа манай басины хажууд явгүй хүний зам дээр хогоо асгаад байхад нь би болохгүй болохоор цэлүүзээ гаргацсан чинь тэгэл 1.5 сая ашиг 100 болгосон ч гэсэн тоххой өөр шалтгаан хэлэл халцдгийм байлээ л дээ. За тэр яах вэ? Манай зочноос асуулт асуул зүгээрээ надаас бас. За таныг сонсож байгаа та зургтийнхаа дуугаа аярхан болгоод шууд утсаараа бидэнтэй холбогдохгүй юу? Таныг сонсож байна. За таныг сонсож байна. За үзэгчтэй хандаад хэлэхэд бидэнтэй холбогдохдоо зургтийнхаа дуу аярхан болгочоод утсаараа шууд ярил. Ягаад гэхээр бидний ярьж байгаа зүйл нэг 10 секундын дараа таны сонсогддгийн зургатаар тийм болохоор шууд утсаараа бидэнтэй холбоо яриараа. За дараагийн зочныг авлаа. Таныг сонсож байна. Аа сайн байна уу та? Сайн байна уу? Бина. За таныг сонсож байна. Та зургтийнхаа дуу аярхан болгочоод. Тэгэхээр манай Монголын одоо вебсайтуудын ерөнхий одоо төвшин хийж байгаа чанар өгч байгаа мэдээлэл бас нэг өөр байх гадаатай харьцуулахад ямар байна? За манай интернет хэрэглээ вебсайт хэрэглээ энд маш сайн хурдтай нэмэгдэж байгаа л да. Одоо баг яаж мундаг нэмэгдээд ингээд дургуугаа өрсөн сайтыг шууд хаачдаг болох юм бол ямар хэрэг вэ? Зөвхөн нөгөө эргэтэн дарахтнуудыг энэ лоуэрчтэйгэл махцсан сайтыгаа үлдээх гэдэг нь шүү дээ бид нар чинь. Өөрөө өмнө нь хилчлээ. Тэр алтан үе гэдэг нөхөр ерөнхий сайт биш ерөнхий саад нь одоо хувийнх нь одоо 33% нь хувийн эзэмшдэг тэр хаан жимс амралтын газар нь шууд туулгал руу бохир асгна гэдэг чинь яг тэрнээс доошгоо нэг 50 метрийн зайнаас эхлээд Улаанбаатар чууд усан авдаг. Тэнд чинь бүр хамгаалттай газар шүү дээ. Тэгэхээр нөгөө сайхан вебсайт хөгжснөч үрдэн гарахгүй л болоод байна да. За би дараагийнхаа зочныг авлаа. Таныг сонсож байна та. Зургтийнхаа дуугаа аярхан болгочоод утсаараа шууд бидэнтэй ярихгүй юу? Яри.
За таныг сонсож байна. Би. Энэ. Таныг сонсож байна. Та зургийнхаа дууг бүр аяархан болгочихгүй юу? За болгоолаа. За таныг сонсож байна. За энэ хүүхдэд хэлэхэд одоо энэ хүүхэд чинь сайхан ажил эрхлээд судалгаар явж ирсэн болвол би чи үнэн юм хэлэж ялсан шүү дээ. Чи нэг жоохон зориг мохтой байх шиг байна. Минийхөө. Тэ? За. Энийхөө үнэн юм ялдаг юм чинь чи тэгээ сайхан шударгаар ажилла сайн эрхлээд явахыг бол чи ялхал баг. Үнэхээр тийм гэсэн. Тэр одоо юм юмнаас айгаад энэ ардчлал тэр тийм юм гэж яагаад байвал ер нь юм бүтэхгүй шүү. Заяа. Үнэ. За. За баяр. Би миний дэд цаашдын ажилд амжилт хүсье. За баярлаа. За баярлаа. Мэдээж энэ нийгэмд буруу юм хийгээгүй, хууль зөрчөөгүй, холгаа хийгээгүй хүн ер нь юунаас ч яах ёсгүй. Жинхэнэ тэр айдаг нөхдүүд бол тэр саарл ордонд суулж байгаа гэж би бодоод байгаа. За таны Алаа. А таныг сонсож байна. Та зургийнхаа дууг аярхан бодгочоод утсаараа шууд бидэнтэй ярихгүй таныг сайн сонсож байна. За. За наад хүүхд чинь дэмжчихээн үү? Наад хүүхд чинь дэмжчихээн үү? Яаж ч зүйл юм хийсэн байж та. За яг дэмжил байна. Айх хэрэггүй юм байна. Ер нь аливаа юмны эхлэл хэцүү байдаг шүү дээ, тийм ээ. За дараагийн сүүлчийн зочин авчи. За таныг сонсож гээд та зургийнхаа дуугаа аярхан болгочоод шууд утсаараа бидэнтэй ярихгүй юу? Алло. Таныг сонсож гээд та зургийнхаа дуугаа аярхан болгоод шууд утсаараа бидэнтэй ярихгүй юу? За. Үгүй ээ. Сонсогч. За, нийт их цагт байна. Ажил хийх сайж таа. Одоо энэ нэг мэн их болсон тийм ээ. Аа. Одоо тэ энэ гот одоо тастой логик хийж байгаа юм уу? Тэгээ. Дөрөштийн баг их сайн байна. Замд амжилт хүсье гэдэг. За. Аа. Гөр алтуу хийгэр ингэж одоо хувьд бол баг ерэн засгийн газар огцрохын тодорхой болж байгаа шиг байна шүү дээ. 8 сарын 20-нд нөгөө эдийн засгийг эрчимжүүлэх 100 хоногийн дуусна. Эдийн засгийг эрчимжүүлж чадсангүй улам унахчихлаа. Магадгүй тэрний дараа шүүхэр танах ялхагч үгүйсэхгүй л дээ. Тийм болохоор мэдээллийг одоо тэгвэл амжилтцэг ком нь хаагдсан ч гэсэн нөгөө гоо маралцыг юм ээ нүү. Гоо маралцыг ком. Бас гоо маралцыг ком. Тэгвэл гоо маралцыг ком дээр бас тавиад ийж болно шүү дээ дараа нь. Тэрний эмэгтэйчүүдийн сайт л. Яг л амжилтцыг ком дээр гарах материалаа одоохондоо гоо марал дээр гаргачаад дараа нь шилжүүлчихгүй. Ийм учраас манайхыг хаацсан юм аа. Тэгэхэр зүгээр би бол бодож байгаа. Энэ л өөрчлөлт нөхдөтэй. Одоо энэ хамт ингээ Монголд байх нэг гурхал арга байна л та. Нэг л тэдний гар хөл нь болоод тэдрийг махтаад хоолныхан шавхрыг долоогоод амьдрч нэг болж байгаа. Аа нэг бол одоо бүгдийг мартаад гадагшаа гараа явж болно. Эсвэл бид нартай адилах иргэний хөдөлгөөнийхөнтэй адилхан одоо ингээд тэмцэл хэрэгтэй. Гэтэ өөрөө бол алдах юмтай. Над бол тал ангуч явах болох нь би зоригтой. Өөрөө бол компанитай байна. 20 хүнд хижээж ирэх гэдэг бол бас хэцүү л дээ, тийм ээ. Гэтэ аливаа хэцүүгээс айх шаардлагагүй. Үнэн бод мэдээллийг гаргахаас өөр арга байхгүй. Баталгаатай мэдээлэл. Худлаа мэдээлэл гаргавал шоронч орж болно шүү дээ, тийм ээ, баримт байхгүй бол. А үнэн мэдээлэл гаргацсан хүн бол айх шаардлагагүй учраас бич бас амжилт төсөө үзэгчдийн нэрийн өмнөөс заашлыг. Тэгэхээр сайн заргалдах хэрэгтэй. Харамсалтай нь энэ арчсан нийгэм үед зарга нь адгийн зарга 10 хоног гэж явдаг байсан бол хөөч одоо магадгүй жилч болох юм шиг байна да. Би одоо бас заргалдаад яваал байх, буцаад ажилдаа орно. Яагаад намайг ажил сайн хийж яхад алчих вэ гэж батүүлтэй би заргалж байгаа шүү дээ. Одоо тэгэл явхаас өөр арга байхгүй. Ингээ үзэгчтэй манай өнөөдрийн энгийн яриа нэвтрүүлгийн зочноор амжилтцэг.com гэдэг манай Монголд нэлээд амжилттай явж исэн вэбсайтын үүсгэн байгуулагч, эрхлэгч, шижир оролцлоо.
Тэгэхээр энэ нэвтрүүлэг маргааш өглөө үдээс өмнө давтна. Маргааш ороо 18 цаг 30 минутаас дараагийнхаа зочинтой эргээд би та бүхтэй уулзъя. Баярлалаа. За баярлалаа.